Нийслэлийн газар зохион байгуулалтын асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн их хурлаар өнөөдөр хэлэлцэж байна. Газрыг зохион байгуулах гэдэг нь дахин төлөөлөхөөс өөр асуудал гэдгийг хотын дарга онцлоо. Тодорхойлбол дахин төлөөлөлтөд иргэд газраа худалдах замаар орон сууцжуулж байсан бол газар зохион байгуулах гэдэг нь гэр оролтын иргэд хоршоо болж газар дээрээ бүтээн байгуулалт хийх тухай ойлголт юм байна. Энэ газар шинжилэн зохион байгуулах гэдэг бол энэ дахин төлөөлтийг бодвол нөгөө заавал тэр газраа бүгдийн шин чөлөөлөөд шинээр юм барих тухай яриагүй. Өөрөөр хэлбэл гудамжаа тэгшлээд янзлаад тэгээд одоо инженерийн зам тавих боломжтой болгоод тийм ээ нөгөө айлууд бол байдгаараа л байж шít. Тэгээд дээрэс нь яг хөөхөр тэр одоо гандант хэрэгжүүлсэн дээ одоо гандангийн нэг гудамжийг тогтчулсан шүү дээ тийм ээ яг ийм үйл ажиллагаа. Дээрэс нь өөрөөр хэлбэл дэд үтсийн үйлчлэгээ хүрч чадаагүй, зам харгуй тавигдчих чадаагүй. Дээрэс нь сургууль эмнэлэг дутуу байгаа тэр газруудад очиод замын тавиад өгье. Нөгөө цэвэр бохирын шугамын татаад өгье. Яг гандан дээдг шиг. Тэгээд дээрэс нь та нар дундаасаа хандвар газар гаргаад өгөх юм бол тэрэн дээр чинь сургууль бариад өгье. Тэрэн дээр чинь эмнэлэг бариад өгье гэж байна. Улаанбаатар хот нийтдээ 4.7 мянган метр квадрат талбайтай, нийслэлийн 1 метр квадрат газар 236 хүн оршин сууж байгаа гэсэн судалгаа гарчээ. Нийт оршин сууж байгаа иргэдийн бүсчлэлийн хувьд үзвэл 5 бүс нутагт амьдарч байгаа юм. Өөрөөр хэлбэл хотын А, Б зэрэглэлд голчлон орон сууцны хороолол багтаж байгаа бол С, Д, Ф зэрэглэлд гэр хороолол тархан суурьшсан байна. Тэгвэл гэр хороолын иргэдийн оршин сууж байгаа газрыг А, Б болгох зорилт нь дээрх газар шинчилэн зохион байгуулах тухай асуудал гэдгийг мэрэгжлийнх онцолж байна. Газрыг шинчилэн зохион байгуулахдаа хэд хэдэн зүйл анхаарах хэрэгтэй юм байна. Энд бид баян оршинд 1000 айлыг орон сууцжуулна, инженерийн дэд бүтцээр хангана, зохион байгуулна гэдээ ярьж байгаа хооронд дахиад тэр зүүн хотын зүүн талд 3000 айл 2000 айлч гэдэг юм уу яг хуучны одоо энэ үүсцэн байгаа нөхцөл байдлаар гэрээ бариад хашаага ямарч төлөлдгөө ямарч зохион байгуулдгөө замгүй инженерийн дэд бүтцгүй бариад байгаа юм. Тэгэхээр бид нэг алхаж явах хооронд дахиад нөгөө асуудалчин одоо гурав алхах нь одоо томорч байгаа ихсэж байгаа ийм асуудал байгаа учраас хамгийн түрүү гэр оролтын энэ барилгажилт агарын бохирд хүрсний бохирдлыг таслан зогсоохын тулд шинээр одоо хөл өлдөхгүй бий болж байгаа энэ хашаа ороо хайл өрхийн шилжилтийн суурьшлыг л цэгцэлгүйгээр урагшаа хараад явуудах юм бол энэ ерөөсөө тийм амжилтанд хүрэхгүй байл гэсэн юм ойлголт. За 2 жилийн өмнө бид нар бол газрыг одоо дахин төлөх тухай асуудлыг шийдэж өнөөдөр 34 байршилд 1500 орчим га газарт за одоо орон сууц барих за иргэд мэн одоо газраа тодорхой үнээр одоо барилгын компанид худалдах эсвэл одоо тодорхой мэд хавдраар тохирч одоо орон сууцаар тохлог орон сууцаар солих гэдэг юм уу байсан бол өнөөдөр бас нийслэлийн сэдвийн мөрөөдөл үйл ажиллагааны мөрөөдлөөр тусагдсан газрыг шинжилэн зохион байгуулах гэдэг ойлголтыг бол бид төр бас одоо өнөөдөр батлахаар бол ажиллаж байна. Ингэснээрээ бол одоо амьны орон сууц одоо тэр Улаанбаатарын төгтөлтийн бас нэг хэсэг бол биелээ олох одоо нөхцөл болсон тавьж байна. Иргэд газар шинжилэн зохион байгуулалтаа хэсэг бүлгээрээ нийлж хоршоо байгуулах юм. Ингэхдээ өөрсдийн эзэмшлийн газраа төлөвлөн гэсэн үг юм аа. Төлөвлөсөн газраа ямар бүтээн байгуулалт хийх хэсгээ иргэд нийслэлийн гэр хорооллын орон сууцчлах төсөл орон нутгийн өмчит үйлдвэрийн газарт хандах юм аа. Иргэдийн шалгарсан газарт дэд бүтцийг нь татаж өгөх замаар газрыг шинжилэн зохион байгуулах ажлыг эхлүүлнэ гэдгийг хотын дарга онцолж байсан юм аа.